Арамын төр гүйцэгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн 5 гаргийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчлонд анхаарлаа хандуулна. Увс аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал хордож байна. Болж ийнэ бошгүй нэвтрүүлэх юмөрөөр эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Эхний мэдээ. Увс аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 8 дахь удаагийн сонгуулийн 3 дугаар хуралдаан өнөөдөр хуралдаж байна. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 3 дугаар хуралдаанаар үндсэн 5 чиглэлийн асуудлуудыг хилэлцэж шийдвэр гаргах юм а. Аймаг нийслэл Сүм дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн үр дүнгээр байгуулагдсан Увс аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 8 дахь удаагийн сонгуулийн 3 дугаар хуралдааныг коронавирусын нөхцөл байдлаас шалтгаалan халдвар хамгааллын горимыг сахих үүднээс өнөөдөр баруун бүсийн хүүхдийн хөгжлийн төвд зохион байгуулж байна. Энэ удаагийн хуралдаанаар хэрэгжих байсан асуудлуудын нэг бол 2021 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөг батлах асуудлыг нөхцөл байдлаас шалтгаалan дараагийн хуралдаанаар хилэлцэж шийдвэрлэхээр боллоо. Өнөөдрийн сонгуулийн ээлжит хуралдаанд хүрсэн ирсэн эрхэм төлөөлөгчнөр цагмаар холбогдож буй эрхэм төлөөлөгч таахндээ замын Ус аймгийн иргэдийн төлөөлөгчийн хурлын 3-р хуралдаанд уралцаж буй төр захааны байгууллагын удирдлах албан тушаалтан та бүдэд энэ өдрийн мэндийг хүргэж аймгийн иргэдийн төлөөлөгчийн хурлын 8-р дугаар сонгуулийн нээлт 3-р хуралдааны хэлэлцэх асуултын төлөвлөгөөг танилцуулъя. Ус аймгийн иргэдийн хурлын 8-р удаагийн сонгуулийн ээлжит 3-р хуралдаан хэлэлцэх асуултын төлөвлөгөө 2020 оны 10 сарын 2-нд Улаанбаатар 1 аймгийн иргэдийн хурлын цахим хурлын дэг батлах хурлын байгын дэг нэмэлт оруулах тухай итгэгчийн ажлын хэсгийг ахлахч Ис Баяр Жаргал 2 аймгийн эдийн засгийн нийгмийг 2020 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийн биелэлтийн тухай итгэгчийн аймгийн засаг дарганы хамгийн газрын 23-д бүгдийн мөлтгийн хэлцээний дараа Дээ Батөрөлт 3 аймгийн газар зохион байгуулалтын 2020 оны төлөвлөгөөний биелэлт газрын нэгдүгээр сангийн тайлан 2021 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөө алдах тухай итгэгчийн аймгийн газрын харилцаа барилах хот байгуулалтын газрын дарга Сэнк Батар 4 аймгийн 2019 оны төсвийн гүйцэтгэл 2021 оны төсөв болох тухай итгэгчийн аймгийн засаг дарганы хамгийн газрын санхүү төрийн сангийн дарга Эрдэнэ Сүрэн 5 аймгийн хөдөлгөөний 2021 оны төлөвлөгөө алдах тухай итгэгчийн аймгийн засаг дарга Чим нар одоо танилцуулна. Ус аймгийн иргэдийн хурлын 8-р удаагийн сонгуулийн ээлжит 3-р хурлын хэлэлцэх асуудлын төлөвлөгөөтэй холбогдуулан санал гаргах төлөөлөгч байна уу? Төлөвлөгөө 2020 оны бюджетийн хэлэлцээл 21 оны төлөвлөгөөгөл магадгүй би бол дараагийн хурл 12 сард багтаад аймгийн засаг дарганы мөрийн хөтөлбөр аймгийн иргэдийн хурлын үйл ажиллагааны чиглэл багтаарч байгаа. Тэр үеэр нь 21 оны төлөвлөгөө батлал яасан юм бэ? Энэ саналтай байна. Ягаад гэвэл ер нь аймгийн засаг дарга ажиллаж байгаа дөнгөж нэг дөрөв тавхан жан ажилласаа дөнгөж танилцж байгаа газар бол бас хуурай болж байна шүү дээ. Эдийн засгийн бас хуурай болж учраас 21 оны ажилтаа уялдуулж газрынхаа төлөвлөгөө батлах ахгүй бол одоо л энэ санал бол магадгүй бас энэ дээр өөрчлөлт оруулах нэг ажил бол гарч ирэх байх гэж. Тэгэхээр би 21 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөг дараагийн үр дүнд батлах гэсэн юм саналтай. 20 оны биелэлтэд хэлцээр авч яана. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 8 дахь удаагийн сонгуулийн 3 дугаар хуралдаан 2 өдөр үргэлжилж аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын байнгын дэг батлах, аймгийн хөгжлийн 2021 оны төлөвлөгөөг батлах, аймгийн 2019 оны төсвийн гүйцэтгэл 2021 оны төсөв батлах тухай Увс аймгийн газар зохион байгуулалтын 2020 оны төлөвлөгөөний биелэлт, газрын нэгдсэн сангийн тайлан, Увс аймгийн эдийн засаг нийгмийг 2020 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийн биелэлт зэрэг асуудлуудыг хилэлцэж шийдвэрлэх юм а. Улаанбаатар хотод хөл хорионд орсон иргэдийн өчигдөр буюу 2020 оны 12-р сарын 1-ээс эхлэн аймаг руу аймгаас Улаанбаатар хот руу нэгдсэн зохион байгуулалтаар автобус, хувийн машин, агаарын нислэгээр тээвэрлэх ажлыг зохион байгуулж байгаа. Өчигдрийн байдлаар нийтдээ 88 автобус, 2735 зорчигч зорчсон байна. Үүнд хот хорондын нийтийн тээврээр Улаанбаатараас орон нутг руу 14 чиглэлд 74 автобусаар 2531 иргэн, орон нутгаас нийтлэл хот руу 7 чиглэлд 14 автобусаар 204 зорчигч иржээ. Харин Улаанбаатараас хувийн 255 тээврийн хэрэгсэл хөдөө орон нутгийг зорсон байна. Өчигдрийн байдлаар нийслэл шинжилгээ авах 20 цагт 6662 иргэн шинжилгээнд хамрагдсан. Өнөөдөр шинжилгээ авах цэгүүдэд харьцангуй иргэдийн дараалал багассан гэдгийг автотээврийн үндэсний төвөөс мэдээллээ. Үйлсний нөхцөл байдал бүртгэлийн WWC-ийн сайт ажиллахгүй шинжилгээний хариу зөрүүтэй
зэрэг саатлаа шалтгаалн иргэд хотоос гарч чадахгүй байх. Хувийн тээврийн хэрэгслэр зорчиж буй иргэд хэрэгний үнэмлэхгүй. Нийтийн тээврээр зорчигчд цагтаа ирэхгүй байх зэрэг саатлууд үүсжээ. Бүрдэглийн www.c119-ийн сайт бүрэн ажиллахгүй тул иргэдэд шинжилгээний хариу өөрөн холбооны компаниудаар дамжуулан иргэдэд мессеж хүргэх нийслэлийн мэдээлэл технологийн газраас хөгжүүлсэн програм хангамжийг ашиглан иргэний үнэмлэхний QR кодод мэдээлэл оруулж хяналт тавьж байгаа. Цагдаагийн албан хаагчид гар утас болон одоо ашиглаж байгаа төхөөрөмж ашиглаж мэдээлэл авч байхаар шийдвэрлэжээ. Хот орондын нийтийн тээврийн тусгай үүргийн тээврэлт өчигдөр 8 цагаас эхэлсэн, харин хувийн автомашинаар гарах иргэд 6 цагаас эхлэн хот орондын зорчих хөтөлгөнд оролцож байна. Өчигдөр 16 цагийн байдлаар 51 чиглэлд 41 тээврийн хэрэгсэл 1362 зорчигч Улаанбаатар хотоос орон нутгаг, орон нутгаас Улаанбаатар чиглэлд зорчсон. Бэлтгэл ажлыг хангаж 7 байгууллагын 800 гаруй албан хаагч 24 цагаар тусгай үүргийн тээврэлт хийгдэх автобуслуудын гадна талбай зогсоолыг халдвар хамгааллын дэгдмийн хүрээнд тусгаарлах зургус үүсгэн ариутгал халдваргүй жилэлт болон зохион байгуулалтын бусад ажлыг хийж ажиллаж байна. Иргэдийг нэвтрүүлэх ажлыг Dragon, Lavai, Tengri автобуслууд дээр тус тус зохион байгуулж байна. Орон нутгийн иргэдийг буцаах нэвтрүүлэх ажлыг Улсын онцгой комиссоос өгсөн чиглэлийн дагуу ажлын хэсэг нийслэл аймгийн онцгой комисс засаг даргын тамгын газар хамтран зохион байгуулж байгаа юм. Ковид-19-ийн тархахад голомтлон гарсан Сэлэнг, Дархан уул, Орхон, Говьсөмбөр, Дорногов, Архангай мөн стратегийн гол ордууд барилж байгаа Өмнөговь аймгийн иргэд ихтэй зургуулийн оюутнуудыг дараагийн элчинд үс шатаагаар зохион байгуулж зорчуулах юм а. Улаанбаатар хотын эдийн засгийн хувьд бие даасан статустай болгох дагуул хотуудыг Уйшаттай хөгжүүлэх боловсруулалтын салбарт төлөвлөгөө хөрөнгө оруулах хэрэгтэй байна. Энэ талаар өчигдөр хуралцсан нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хороодын өргөтгсөн урлын үеэр төлөөлөгчд саналаа хэллээ. Дэрэг саналыг нийслэлийг 2021-2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийн дунд хугацааны төлөвлөлттэй баримт бичгийн төсөл нийслэлийн засаг даргын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр тусахыг хэлж байлаа. Тухайлбал нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хүний хөгжлийн хорооны дарга төлөөлөгч Наранбаяр боловсруулалтын салбарын хүртээмжиг нэмхийг сайтар тусгаж өгсөн ч боловсон хүчин мэрэгжилтнүүдийн орлогыг дэмжих тал дээр нийслэл өөрөө бодлоготой байх ёстой гэлээ. Зам тээвэр хөдөлгөөний зохицуулалтын хорооны дарга төлөөлөгч Сэргэлэн Баттар гэр хорооллын дундах автоцамыг шинчилэн сайжруулж шинээр ашиглалтанд оруулан төгжрлийг тодорхой хэмжээгээр бууруулах боломжтой гэлээ. Өөрөөр хэлбэл төв замын ачааллыг бууруулж туслах замуудыг сайжруулах нь зүйтэй гэдгийг онцолж байна. Мөн нийслэлийн 2021 оны төсөвт COVID-19-ийн цар тахалтай холбоотойгоор нийгмийн засгийн хүндрэлийг даван туулахд шаардлагадах хөрөнгийг тусдан суулгаж өгөх ёстой. Аж ахуйн нэг жирэгддгийг хямралаас гаргахын тулд тодорхой төлөвлөгөө гаргаж ажиллах хэрэгтэй байна. Тухайлбал Улаанбаатар хотын аялал жуулчлалаас олдох орлого 2020 онд зогсонтой холбоотойгоор халдварын цар тахлын үед болон дараа хэрэгжүүлэх аялал жуулчлалын төлөвлөгөө гаргах саналыг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд хороодын өргөтгсөн хурлын үеэр хэлж байлаа. Нийслэл хотын хэмжээнд 11-р сарын 30-ны өдрийн байдлаар Амбалтаорын 42595 үйлчлэг хийснээр томоо томоо төс төвчтөө 1287 тохиолдол онцлогдожээ. Энэ нь нийт үйлчлэгийн 3% гэж байгаа бөгөөд өнгөрсөн 7 хоногийн дундж төвснээс 1.4%-аар өнгөрсөн оны мөн үеийн төвснээс 4%-аар тус тус буурсан үзүүлэлтэй байна. Нийт төвчлөгчдийн 43.1%-ийг 1 хүртэлх нас, 21%-ийг 2-4 нас, 8.9%-ийг 5-9 нас, 3.9%-ийг 10-15 насны хүүхдүүд эзэж байгаа юм. Хүүхдийн төргийн тусламжийн 597 дуудлага ирснээс 40.2% нь томоо төс төвчний тусламж үйлчилгээ авчээ. Мөн 12-р сарын 1-ний өдрийн байдлаар нийслэлийн харийн эмчилгээний хүүхдийн 1123 орн дээр 355 хүүхэд хэвтэн эмчилүүлж байна. Шинээр хэвтсэн өвчтөний 43 буюу 20.50% нь томоо төс өвчтөн байгаагаас 86% нь хүүхэд байна. Хүндөвчтэй хүмүүсийн 14% буюу 19.7% амьсгалын замын өвчтөний өвчтөн эзлэж байгаа юм. Томоо төс өвчин буюу амьсгалын замын цочмог халдварын үед эцэг эхчүүд бага насны хүүхдэдээ тавих анхаарал халамжаа сайжруулж илчлэг сайтай хоолндоор дархлааг нь дэмжих, дулаан хувцаслах олон нийтийн газраар дагуулж явахгүй байх, амны халт тогтмол зөвлөгж хэвшиж хувьчилсан тохиолдолд дур мэдэн эмчлэхгүй байх, ариун цэврийн дэглэм сайтар сахиж шаардлагатай тохиолдолд эмнэлгийн байгууллагад хандахыг нийслэлийн эрүүл мэндийн газраас зөвлөж байна.
Онцгой байдлын ерөнхий газрын өгсөн мэдээллээр Дорнод аймгийн Хэрлэн сумын 1-р багийн Уурхаан зам гэдэг газар замтай бүрийн ослын улмаас автомашины хэд ангид хүн хавжуулагдсан тусламж хэрэгтэй байна гэсэн дуудлага 2020 оны 12-р сарын 1-ний өдрийн 15 цаг 18 минутанд ирсэн байна. Аймгийн онцгой байдлын газрын нэрэн хайх аврах ангийн алба хаагчид 3 км замыг туулан 15 цаг 23 минутанд очиход Toyota Crista загварын суудлын автомашин Photon загварын Ачааны машинтай мөргөлдсөн осол гарчээ. Ослын улмаас суудлын автомашины жолооч 19 настай эрэгтэй Дорнод аймгийн Хэрлэн сумын харьяд 17 настай эрэгтэй Дорнод аймгийн Хэрлэн сумын харьяд нар автомашины төмөр хийцэд хавжуулагдан нас барсныг 4 цаг гаруй ажилтаж цогцыг гаргана аймгийн цагдаагийн байгууллагад шилжүүлэн өгсөн байна. Орон нутгийн замд хөдөлгөөнд оролцохдоо тээврийн хэрэгслийн хурдыг тогтоосон хязгаараас хэтрүүлэхгүй техникийн бүрэн бүтэн байдлыг хангаж хөдөлгөөнд оролцохыг холбогдох албаны зүгээс анхааруллаа. Дараагийн мэдээ. Манай телевизийн болжины бошгүй нэвтрүүлгийн энэ 7 хоногийн дугаарт холбогдсон ард иргэд Улаангомтөгчлөлт үйлчилгээ орон нутгийн төсөв төлтрийн газартай холбоотой нэлээд асуудлуудад санал хүсэлтээ илэрхийлсэн. Өнөөдөр холбогдуулан Улаангомтөгчлөлт үйлчилгээ орон нутгийн төсөв төлтрийн газараас нөхцөл байдлын талаар мэдээллийг авлаа. Улаангомтөгчлөлт үйлчилгээ орон нутгийн төсөв төлтрийн газрын хариуцсан ажилтнууд гудамжны гэрэлтүүлэг өнөөдрийн байдлаар 85-90% хэвийн ажиллагаатай байгааг мэдээдлээ. Нэг болон 12 дугаар багуудад асахгүй байгаа гэрэлтүүлгийг тухайн газар аль биесээр хариуцсан аваагүй байгаа юм байна. Үүнээс гадна авто замын халтарга гуудлагыг бууруулах чиглэлээр өдөр бүр ажиллах хүчнийхээ бололцоогоор авч хэрэгжүүлж байна. Өнөөдрөөс авто замын уулзвруудын халтарга гуудлага үүссэн хэсгүүдэд элс харих цацх ажлыг зохион байгуулж байна. Жил бүр Улаангом хотод шинэ бүтээн байгуулалтууд хийгдэх хэрээр тус газрын ажлын ачааллч нэмэгдэж байгаа юм. Үүнийгээ дагаад ажиллах хүчний хомсдолч өсөж байгааг онцоллоо. Энэ 7 хоногийн болж байгаа нөхцөлөлт бас Улаангом төгсөлөлтөлчлийн газарт албатан нэлээд олон санал хүсэлтүүд гомдлоод ирсэн. Тэгэхээр Улаангом сумын тодорхой байршлуудад гэрэл асах байгаа зарим газруудад нь өдрөөс цаад шөнө асахгүй байгаа цагуудын хувьд бас нэлээд тохиромжгүй цагууд насж байна. Тэгээ бусад тухайлбалсан 1-р багт бас гэрлүүд асахгүй байгаа гэсэн. Ер нь танаа газраас аль аль хэсгүүдийг хариуцч ажиллаж байна. Хариуцж байгаа ажлын гэрлийн ажиллагаанууд хэдийн хөвтэй явагдаж байгаа. Энэ талаар тавс мэдээлхгүй. За тэгэхээр Улаан ом одоо гудамж талаад засж байгаа гэрэл бол 80-аас 90% тасж байна. За энэ бол цагийн мэдээ тохируулсан. Одоо 6 цагаас 11 цагийн хооронд одоохондоо арай өглөө асаагаа гэж байна. Өглөө асаах цаг одоо утгахгүй. Мэдээлэл өглөө 7-аас 8-ийн хооронд асаагаад юм зохион байгуулалттай байна. За Чандамны чиглэлийн гэрэл бол энэ өнөө жил гэрэн солигдсон. Албан ёсоор манай байгууллага хүлээж авах. Хүлээж авах гэрэл учраас бид л очиад энэ одоо гэрлийн асаах янз бүрийн тийм асуудал хийх тийм шаардлага албан ёсоор хүлээж авсны дараа бид цагаа тохируулад хэвийн горонд ажиллана. За 12 дугаар багийн дагуух гэрлийн хийгдсэн гэрлүүд бол бас албан ёсоор хүлээж авах. За цос тогтхоо сүүшээ 800 м газар асфальтн зам тавьчихсан, тэр дагуу зам тавьчихсан. Юу, гэрэл тавьчихсан. Тэр гэрлийг бол хүлээж авсан, тэр хэвийн ажиллаж байна. За захын араа доош бас гэрэлтүүлэг тавьчихсан, бас хүлээж авсан. А хүлээж авсан боловч яг өнөөдөр тэр компани манад бичих баримт янз бүрийн асуудлаа өнөөдөр авчирээгүй байгаа учраас бид л мэдхгүй. Тэр бол тэр компани бичих баримтаа хүлээлгээд албан ёсоор ясны дараа бол манай тэр гэрэлтүүлгийг ингээд асаагаад явна. Энэ учраас хүмүүс бол энэ дээр бас нэг гурван ойлголттой байх шиг байна. Чандамныг л асахгүй байналал одоо тэр доош компаниуд гэрлээ хийсэн байсан. Хийгээд туршилтын журмаар тэд нар асаасан. Тэгээ бидүүл асаж байгаа нь бидүүл тэр компанийн хүмүүс хэлсэн. Та нар гэрлийн мөнгө хэн төлөх юм бэ? Та нар төлнө үстэй гэсэн. Тэгээд тэр туршилтын журмаас асааж авсан учраас тэр компаниуд гэрлээ унтраасан байна. Албан ёсоор хүлээгээд авсны дараа бидүүл тэр цаг гурванд нь оруулаад хэвэн хүлээлгээ явуулаад хангаад ажиллана. Гэрлийн хувьд бол нэг юм их тодорхой мэдээлэл байна. Сүүлийн өдрүүдэд нэлээд цас орсон толботойгоор Улаан ом сумын хэмжээнд замын алтаргай болгоо маш энэ тал дээр бас авч хэрэгжүүлж байгаа ажлууд тас. За энд жил болгоны 11 сар 12 сард бол манай аймагт бол эрдээ энэ нуурын будан гэж нэг юм бол өдөр шөнгөөр байнгын хайлж одоо энэ зам энэ аюулгүй байдлыг төвөгт болгоод ийм юм байдаа. За энэний талаар бол бид л одоо шөнө 3 цагт 5 цагт энэ 12 цагт энэ өдөр одоо энэ манай цас шүрдэг машин бол байгаа шүрдэж.
За өнөөдрөөс эхлээд бидэл одоо яг замын уулзвар хэсгүүдийн юм уулгаа өссөн гүлийсэн хэсгүүд нь бол шураасч байна. Одоо 2 3 ч машин шураа одоо ингээд яг одоо цасаад явж байна. За тэрнээс гадна одоо энэ нийт эзэмшийн талбай одоо маршалтын талбай бол өдрүүлгэн шүрдэж байна. Шөнө цас ороо хонд өдрүүлгэн шүрдэж ингээд яг цасныхаа хийгд хажилуудаа өөрсдөө хийгээ явж байна. Нэр нь манай гаргалууд болсоо жил болгоно одоо бүтээн байгуулалт хийгд. Жишээлбэл өнөө жил 12.5 км замын доошо тавигдлаа. За хуучин бол 36.5 км зам байсан. Ажиллах хүчний хувьд бол ихсэ болоод. Зам бүтээн байгуулалт нэмэгдээд манай байгуулалт хүлээгээд аваад байдаг. Тэнд ажиллах хүч байхгүй, тэнд ажиллах хүчний зардал гэж юм байдаг. Тийм учраас манай зам талбайд энэ 6 өдөр ажиллаж байна. Тэр 6 өдөр ингээд яг энэ ажиллаад энэ талбай малгаа шүтэл ингээд явж байна. Тэрнээс үүд одоо замын цас мас сохно гэдэг айлгалт бол 6 өдөр хүдүүл энэ 40-50 км зам хувааж өгнө гэвэл одоо юу болох вэ? Тав өдөр одоо тэр ойлгоно. Тийм учраас одоо энэ нэмэгдсэн зам, нэмэгдсэн гэрэлтүүлгийн зардал мөнгийг бол одоо манай нэгтлэн судалгаа гаргаж авах. Бүгдийн тоосч одоо энэ төсөлөлд оруулах ёстой юм өчтэй маа. Гэр хороолын айл өрхөдөө хаваачих ажлаас ямар хэмжээнд явж байгаа, хуваарийн дагуу явж байгаа юу, зарим ард иргэд бас хуваараасаа хоцорч хувийг ачаад байна гэсэн мэдээлэл өгсөн. Тэгэхээр бас за гэр хороолын хог хаягдл бол хуваараасаа нэг 2 хоног хоцроо явчихна. Өнөөдөр бол 2 дугаар хаг дуусна. Манаас 1 дугаар хаг орно. 1 дугаар хаг бол өнөөдөр дуусчих хэвээр байна. 2 өдөр алдсан явчихна. За очир шалтгаан бас байна энэ дэр. Бидүүл манай байгуулга бол алын усны 2 автокараашт 15-6 техникт үйл ажиллагаа явуулдаг. Тэгээ тэрнийхээ нүүрстэх шаардлагаар бидүүл одоо энэ том машина бол уурхаа явуулж та. Тэр халаалтынхаа нүүрс татж тэр халаалт хэвэн байдлаар ажиллах үүднээс бид бол том машин уурхай явуулсан учраас нэг өдөр алдагдсан. 2 өдөр алдагдсан юм юу гэж. Өнөөдөр ч дахиад явна. Тэгээд нэг байгууллагын нүүрс татж авсны дараа бол хэвэн горим дараад арай зарим багууд нэг өдөр хагас авдаг ч юм уу нөхсөн байдлаар бол бидээ яг хуваарь хугацаанд л хог авч дууснаа. Аа сүүл дахиад энэ 5 дугаараа 11 дугаараа дээр хог ачаа явсны дараа гаргаад авсан байлаа. Тэрийг бол бид хязгаарш авах. Тэгээд 12 сарын сүүлчээр хог могийн хуваарь гарсны дараа бол тэрийг авах тохиоо. Тийм учраас би бол танаа зүгтэн мэдээлэл өгтөн нэг юм хэлдэг. Хуваар гарсны дараа хогоо гаргаж тавьшаа л гэдэг юм шаардлага бол байнгын тавиад байгаа. Тэгээд хүмүүс ойлгож байгаа л үү. Тэр зүрмийнхаа дагуу хуваарийнхаа дагуу бидэл ажил зүргээ үүсгэж явнаа. Гэр хорооллын аль өрхүүдийн хог хаягдтал ачих ажил дотоодын ажлын зохион байгуулалтын улмаас 2 хоногоор оцорч явагдаж байна. Үүнээс гадна золбон нохой муур усгах ажил сүмний гачиглаас үүдэн зогссон байгааг мэдгдлээ. Коронавирусын нөхцөл байдлаас шалтгаалan улс орон даяар сүмний хомсдол үүсэт байгаа. Энэ үед сум олох боломжит аргыг эрэлхийлэн ажиллаж байна.